Бацхан оо өрхөн мөжөгч та бүдийн энэ өдрийн амгалан гайлтгая. Тэгвэл ТВ-с угаас эхлэн явуулдаг онлайн ярилцлагын нэгэн шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн манай дугаарт Doljinsuren-ийн Нарангарав оролцож байна. Нарангарав бол Калифорниа мужаас холбогдож байгаа. За манай суугийн байнгын дэмжигч ийм гишүүн байна. За урилга хүлээ авч манай өнөөдрийн дугаард оролцож байгаа та маш их баярлалаа. Та манай үзэгчдэд өөрийгөө одоо товчхон танилцуулах өөрийгөө болон өөрийн одоо компани бизнесийн тухай. За сайн байна уу? Энэ өдрийн мэнд хүргэе. Үзэгчдэд бас энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ Тuguldur TV-гийн хамт олонд маш их баярлалаа. Дээрэс нь одоо бидний нүд чих болж идэг та нартай ажлын өндөр амжилт бас хүсэн ерөөё. За. За намайг Doljinsuren-ийн Нарангарав гэдэг. Би Лос Анжелес хотод гэр бүлийн хамтаар ингээм амьдардаг. Эмэгтэй байна. За Лос Анжелес хотод ирээд 11-р жилдээ амьдарч байна. За би бол товчхон өөрийнхөө бас өөрийгөө танилцуулъя. За миний background гэх юм бол би 2001 онд Монгол улсын техникийн сургуулийн гадаад харилцааны сургуулийг төгссөн байгаа. За түүнийгээ төгсөөд Чингис хаан улсын нэсэг буудлын аюулгүй байдлын албан 5 жил ажилласан. За тэгээд 2 жил бол хүний нөөцийн мэргэжилтнэр дэвшин ажиллаад тэгээд сүүлийн 1 жилд нь болохоор гадаад харилцааны мэргэжилтнэр ингээ томилогтой ажиллаж исэн. Яагаад гэвэл миний сургууль бол гадаад харилцааны сургууль төгссөн байсан учраас. За тэгээ ажиллаж байгаа хугацаанд мэдээж энэ бол маш өндөр хариуцлагатай ажил. Одоо бусад орны нисэх бодлуудын хоорондын харилцаа, техник татан агуулт энэ бүх зүйлүүд дээр одоо миний туршлага маш бага байсан учраас үнийгээ би сайжруулахын тулд ингээ Америк улсыг зорьсон байгаа. За тэгээд Америкт ирсэн түүхтэй Америкт ирээд сургуулаа Southern University of Southern Los Angeles гэсэн сургуулийг 2016 онд бол төгссөн. Бизнесийн удирдлага мэргэжлэлээр төгссөн байгаа. За тэгээд бусдын адил ер нь яг нөгөө одоо бидний монгол хүмүүсийн ярьдаг нөгөө хар ажиллал гэдэг шүү дээ угаасаа тийм ажлыг одоо хийгээд янз бүрийн л ажил хийж явсан. Бэкери шопод хамгийн анх ажиллаад дараа нь ингээд хятад хоолны ресторанд ажиллаад, суши ресторанд ажиллаад гих мэтчлэн ингээд одоо бусдын адил ингээд хөлсний ажил хийж хэлсэн байгаа. За одоогор бол би яг өөрийн гэсэн бизнесийг үүсгээд явж байна. Энэ маань болохоор хэрэглээгээрээ орлого болгож болдог ийм бизнесийн төрөл байгаа. Тэгэхээр үүнийг би бас Америкт амьдардаг монгол хүмүүстэй бол танилцуулъя гэж бодсон юм аа. За өөрөч нь одоо эрхэлж байгаа бизнесийн тухай дэлгэрүүлж ярилцъя. Ямар төрлийн бизнес энэ талаар товчхон танилцуулаач тийм ээ. За энэ маань болохоор өөрийнхөө одоо жишээлбэл өдөр тутмын хэрэглээгээ орлого болгож болдог. За энэ маань мэдээж network marketing байгаа. Гэхдээ үндсэн одоо гол зүйл нь болохоор өөрөөсөө гэр бүл болон хувь хүн бол өөрөөсөө эхэлдэг бизнес байж байгаа. За энэ нь өдөр тутмын хэрэглээ буюу бидний одоо амьдралд өдөр тутам хэрэглэгддэг бараа бүтээгдэхүүнүүд байгаа тийм ээ. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнээрээ дамжуулан өрх гэр болгон өөрсөндөө нэмэлт орлогыг бий болгох боломжтой байгаа. Өшөө одоо цаашлаад том бизнесээр хийж болдог пассив орлого буюу бэлэн мөнгөний одоо урсгалыг бий болгоод өөрсдийн гэсэн asset хөрөнгөний бизнесээ бас бий болгоод за тэгээд тэр хөрөнгнөөсөө пассив орлогуудыг бий болгоод орлосон орлогоо эргүүлээд хөрөнгө оруулалт хийх одоо инвестор болж хувирдаг ийм том бизнес байж байгаа. За ихэнх хүмүүсийн хувьд бол үүнийг сонсон байх. Энэ маань болохоор MOA гэдэг одоо network marketing, multi-level marketing-аар ажилтдаг одоо ийм загвартай байгаа. За бараа бүтээгдэхүүн нь болохоор direct selling буюу шууд худалдааны маркетингаар хэрэглэгчдийн гар дээр хүрдэг ийм чанарын өндөр түвшинд хийгддэг бүтээгдэхүүнтэй ийм одоо бизнес байгаа. За бизнес гэхээсээ илүү миний хувьд болохоор би яг үүнийг ярихаас өмнө өөрийнхөө бас бяцхан түүхийг одоо энэ бизнестэй танилцсан бяцхан түүхээ хуваалцъя гэж бодлоо. Анх энэ бизнесийг надад танилцуулсан эмэгтэй бол маш одоо өндөр мэдлэгтэй,
бие маш гоё авч явдаа. Дээрээс нь миний одоо мдээгүй зүйлүүдийг мэдсэн ийм хүнтэй би анх танилцчихсан. За тэр хүний хувьд болохоор надад энэ Household Gold гэд одоо энэ номыг одоо уншихыг зөвлөсөн байгаа. За энэ хүн маань болохоор миний одоо бизнесийн менторэр ажилладаг, миний бизнесийн зөвлөхөр ажилладаг ийм хүн байгаа. За энэ хүн анх надад энэ номыг уншихыг санал болгосон. За тухайн үед би энэ номыг уншаад бол ерөөсөө өөрийгөө юу гэж бодсон гэхээр би чи ерөөсөө алтан дээр суусан одоо нөгөө гуйлахчин гэж ярьдаг шүү дээ монголчууд те юм ер нь чи одоо өөртөө байгаа юм а үнэлж чаддгүй байна гэдгийг би олж харж байсан. Тэгээ бидний гэр одоо өрх бүрт хэрэглэгддэг бүтээгдэхүүнүүд маань эргүүлээд одоо алт болж болох юм байна гэдгийг одоо мэдэж олсон байхгүй юу. Яг тэгээд тэр үеигээ мэдхтэй би яг алт олцсон юм шиг үнэхээр их баярлж байсан. Тэгээ яагаад гэхээр бидний хэрэглээ гэдэг бол бидний насан туршид одоо бидний зардал гэж хүмүүс тооцогддог тий. Насан турш бид нар үнийг хэрэглэдэг. Гэхдээ эргүүлээд энийг орлого болгож болох юм байна гэдгийг мэдснээс хойш би бол ерөөсөө алт олсон юм шиг надад санагдаж байсан. За тэгээд дараа нь ингээд үнийгээ судлаад үзэхээр энэ маань зөвхөн кэшбэк буюу зөвхөн бэлэн мөнгө олоод байх биш, мөнгөний урсгалыг буюу кэш флоу бэлэн мөнгөний урсгалыг бий болгодог. Энэ бол үнэхээр надаа үнэхээр таалагдсан. Тэгээд энд байдаг монголчуудтай одоо Америкт амьдардаг монголчуудтай үнийг бас мэдүүлэхийн тулд ингээд ажиллаж ирлээ. Би бол үнийг 7 жилийн өмнө ол мэдсэн байгаа. Тэрнээс хойш ингээд өөртөө бас нэмэлт орлого үүсгээд дээрэс нь одоо хүмүүст үнийг мэдүүлээд олон хүний амьдралд одоо бас нэмэлт орлогуудыг үүсгэж явсаар одоо үдийг хүрсэн байгаа. Одоо энэ ажилла яг full time хийж байна уу? Үгүй бол бас өөр ажил хийж байгаа юу? Одоо би бол яг full time хийж байгаа. Тэгэхээр энэ маань болохоор яадаг вэ гэхээр өөрөө өөрийгөө хөгжүүл ингээ үнийг суралцдаг. Дээрээс нь өөрийн тэр бий болгосон одоо asset-аса өөрөө орлого авчиж байгаа учраас миний одоо өмнө нь хийжсэн ажлын ажлаас олдог байсан одоо нөх хөлсний ажил хийгээд олдог байсан орлогыг маань эн бизнес маань одоо олгочихж байгаа учраас би одоо хин нэгэнд ажиллах шаардлагагүйгээр өөрийгөө хөгжүүл ингээ гэр бүлтэй цагаа зарцуулангаа те найз нөхдөдөө уулзангаа ингээ дуртай юм аа хийнгээ одоо орлого маань орж ирдэг ийм одоо үүсвэрийг би болгосон байгаа. За сүлжээний бизнес гэж ярингуут би бол одоо сайн мэдгэв учраас за Монгол ч гэсэн сүлжээний бизнес бол тийм одоо юу гэдгийг миний бодлоор тийм айхтар нэр үнэтэй биш гэж магадгүй тийм ээ. Хүмүүс жоохон болгоомжлсон байдлаар хүлээж авдаг шүү дээ. Тэгэхээр яг энэ тодорхой компанийн хувьд таны эхэлж байгаа бизнесийн ерөнхий зарчим нь яг яаж явдаг юм бэ? Дэлгэрэнгүй тайлбарлах уу те? За тэгээ ер нь бол бүх зүйлийг одоо дэлгэрэнгүй детал маягаар тайлбарлах гэх юм бол маш их цаг хугацаа орно. Мэдээж товчхон тайлбарлах юм бол энэ маань 1976 онд одоо Америкт одоо батлагдаад MLM систем загвар нь өөрө батлагдаад MLM гэдэг нь multi level байгаа хгүй юу. Тэгэхээр энэ загвар өөрө батлагдаад дэлхийд даяар 1978 оноос хойш юм албан ёсны одоо бизнес загвар болж тодорхойлогдож хөгжиж ирсэн байна. Тэгэхээр энэ маань харьцангуй залуу бизнесийн загвар учраас хүм болгон яг одоо ойлголт бол нэлээн одоо өөр өөр төвшөнд бол байдаг. Гэхдээ энийг бол бүх зүйлийг нэг одоо хамруулан бусад одоо амжилтгүй байгаа луврын сүлжээнүүдтэй хамруулан бол ойлгож болохгүй. Харин Amway гэдэг маань өөрөө American Way гэдэг үгийн товчлол. Энэ маань болохоор Америк амьдралын хэв загвар гэсэн одоо үг байгаа хгүй юу. За энэ маань бол онлайн based business. За онлайнаар одоо холбогдсон, интернет холбогдсон аль ч газраас та одоо өөр хэм бизнесээ хөтлөн явуулах боломжтой. За global компани учраас дэлхийн 110 орнд одоо албан ёсны үйл ажиллагаа явуулдаг ийм компани байгаа. 62 жилийн түүхтэй. За энэ маань өөрө онлайн дээр суурилсан учраас IBM, Microsoft гих мэтчлэн одоо технологийн компаниудтай хамтарч ажиллаад өөрсдийн 22,000 хуудастай энэ вебсайтыг 32 миллион долларын одоо хөрөнгө оруулалт хийж үнийг бий болгож гаргасан байна. Тэгэхээр энэ онлайн бизнес эрхэлж байгаа хүмүүсийн хувьд онлайн нөрөө сааталгүй ажиллах ёстой. Энэ дээр байгаа таны бизнес дэлхийн одоо бүх газруудад хүрч явах ёстой. За тэгээд таныг бизнесээ явуулахад чинь бүх талаар одоо дэмжиж тусалж одоо өгж байгаа юм вебсайт байж байгаа. За энэ
Amway компани маань болохоор одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг компани. Анхны одоо түүхий эдээсээ эцсийн бүтээгдэхүүн болгож гаргадаг. Бүтээгдэхүүн нь Америк улсад үйлдвэрлэгддэг ийм компани байгаа. За, Ада Мичиган буюу Чикагогийн нөгөө иргэдээр зүүн иргэдээр одоо байрладаг. Анхны одоо офис нь төв офис дээрээ ингээд байдаг компани байгаа. За, өөрсдийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг болохоор энэ компани патентуудаа бол өөрсдөө эзэмшдэг байгаа. Тэгэхээр ME компани патент гэдэг бол өөр хуулбарлан одоо дуурайлган хийх ямар ч боломжгүй ийм одоо бараа бүтээгдэхүүнүүд байдгаа. За, бүтээгдэхүүний ард бол 1000 гаруй судалгаа шинжилгээний эрдэмтэд бол ажилладаг. Орон тооны яг цэвэр 100% энэ компанид ажилладаг хүмүүс байгаа. За, дэлхийн даяар бол 100 гаруй лаборатори, өөрсдийн лабораторийг бас ажилуулдаг ийм компани. За, тэгээд дээрэс нь бидний бүтээгдэхүүн бол дор хаяж 5-10 жилийн судалгаа шинжилгээндээр үүсч одоо гардаг байна. За, бүтээгдэхүүн бол 3 төрлөөр явуулдаг. За, эхнийх нь бол хүнсний нэмэлт тэжээл, нутрилайт гэх бүтээгдэхүүн байгаа. Энэ маань болохоро цэвэр органик тарайлангийн талбайгаас ургуулж гаргаж авсан. За, гарал үүсэл нь тодорхой, ямар үрээр тарьсан, ямар услага бордоо хийгдсэн, тэгээ шавж устгахлын бодис ашигладаггүй байгалийг байгалаар нь ургуулж одоо гаргаж авдаг. Дээрэс нь одоо хөрсөнд хэрэгцээтэй чигийн улаан юм уу ийм одоо одоо нөгөө байгалаар нь өөрсдөө нь хөрсөө борддог ийм компани байж байгаа. За, гаргаж авсан одоо ургамлаараа дамжуулаад гоо сайхныхаа бүтээгдэхүүнд бас орц найрлага болгож хийдэг. Тэгэхээр гоо сайхны бүтээгдэхүүнүүд нь бол усан суйртай, ургамал суйртай одоо ийм бүтээгдэхүүнүүд байдаг. За, гэр ахуйн бүтээгдэхүүнүүдэд болохоро энэ маань бол цэвэр одоо эко-френдли, био задралд ордог. Дээрэс нь бүтээгдэхүүн болгоно нөтрүүлсэн найрлагатай байдаг учраас хэрэглэгчийн мөнгөнд хэмнэлттэй. Дээрэс нь энэ сав багла бодлын одоо пластик савны хэрэглээг багасгасан ийм одоо бүтээгдэхүүн байдаг. Дээрэс нь энэ гэр ахуйн бүтээгдэхүүний сав нь өөрөө бас одоо био задралд ордог. Хөрсөнд одоо бордоо болон шингэдэг, хөрсний бохирдол үүсгэдэггүй ийм сав багла бодлоор хийгддэг байгаа. За, бүх бүтээгдэхүүндээ 100% сэтгэл ханамжийн баталгааг олгодог. Энэ маань болохоор 180 өдрийн дотор танд хэрвээ ямар нэгэн бараа бүтээгдэхүүн таалагдахгүй байгаа тохиолдолд та компани руу буцаагаад өөрийн мөнгийг одоо эргүүлэн авах боломжтой байгаа. За, сүүлийн үед энэ гурван чиглэл дээр нэмэгдээд спорт бүтээгдэхүүнүүд бол спорт нутришн гэх бүтээгдэхүүн, уураг тий, за, хэрэгцээтэй булчин дэмжигч, за, бусад төрлийн одоо таны одоо тасгал хөдөлгөөнийг одоо өндөр түвшинд хүргэж чадах ийм бүтээгдэхүүнүүд бол шинээр гарсан байгаа. За, дээрэс нь энэ хамгийн анхны одоо сахаргүй энерги ундааг бас энэ компани худалдаанд гаргасан байж байгаа. Тэгэхээр энэ MA бизнес маань болохоро 1959 онд одоо байгуулагдсан. Тэгээ Rich одоо фаундрууд нь болохоро Rich DeVos, Jay Van Andel гэдэг хоёр найз ингээд энэ бизнесийг бий болгосон түүхтэй байдаг. За, тэгээ үүнээс хойш одоо 62 жилийн түүхэндээ энэ бизнес маань маш одоо дэлхийд аяар глобал болж одоо өргөжсөн байгаа. За, тэгээд энэ бизнесийг бий болгосон хүмүүсийн одоо анхны баримтлжсэн зарчим, үн цэн, бизнесийн одоо мөн чанар энэ зүйлүүд бол одоо гэрнээсээ одоо legacy болж ингээд энэ бизнесийг эрхэлж байгаа хүмүүст дамжин ингээд уламж лэгддэг байж байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө яагаад энэ network гэж байгаа вэ гэхээр хамгийн одоо үндсэн зүйл нь энэ болон гэр бүлээсээ эхэлдэг. Гэр бүл гэдэг зүйл бол хүн бүрийн хувьд бол маш үн цэнтэй зүйл байгаа. Тэгэхээр хүн болгон гэр бүлдээ эрүүл амьдрал, одоо эко хэрэглээ, тэ дээрэс нь одоо юу гэдгийг байгалийн гаралтай бүтээгдэхүүн хэрэглэх удаан хугацаанд одоо эрүүл амьдрах ийм зорилгоор хүмүүс бол энэ бүтээгдэхүүнүүдийг авч хэрэглэдэг байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө шууд худалдааны маркетингаар бүтээгдэхүүнээ зардаг, худалдаалдаг ийм л одоо маркетингтай компани байгаа байхгүй юу? Тэгэхээр шууд худалдааны бүтээгдэхүүнүүд бол маш өндөр чанартай байдаг. Яагаад гэвэл одоо уламжлалт маркетингаар бидний гар дээр ирж байгаа бүтээгдэхүүнүүд маш их одоо үн
үндсэн бараанд орж байгаа орц найрлагууд бол мэдээж муу орц найрлагтай боловч дундын одоо дамжлагаар дамжиж байгаа хүмүүсийн ашиг түүн дээр нэмэгдээд хэрэглэгчдийн гар дээр бол маш өндөр үнэтэй ирж байгаа. Тэгэхээр жишээлбэл одоо нэг шампун аваад хэрэглээ гэхэд тэр шампуны анхны одоо өртөг бол маш бага байх жишээ нэг. Гэтэл дээрэс нь дундын дамжлагуудын хүмүүсийн мөнгө нэмэгдээд хэрэглэгчийн гар дээр бол чанар муутай бүтээгдэхүүн маш өндөр үнээр одоо ирж байгаа. Гэтэл шууд худалдааны маркетинг болохоор яадгүй гэхээр бараа бүтээгдэхүүнээ шууд хэрэглэгчдийн гар дээр энэ бизнес эрхлэгчээр одоо энэ дистрибьютор гэж хэлээд байдаг тийм монголчууд. Харин MA бизнест бол independent business owner гэж одоо хэлдэг бие даасан бизнес эрхлэгч нар. Тэгэхээр тэр хүмүүсээр дамжуулан бараа бүтээгдэхүүнүүд хэрэглэгчдийн гар дээр хүрдэг юм аа. Тэгэхээр энэ маань ерөөсөөл бүтээгдэхүүн борлуулалтын нэг загвар систем л гэж ойлгох хэрэгтэй. Тэгээд ер нь бол энэ маань 21-р зууны бизнес гэдгээр одоо тодорхойлогдоод байгаа. Өшөөч цаашаа одоо хөгжих ийм одоо төлөвтэй байгаа. Яагаад гэвэл одоо ер нь бид нар чинь пандемикийн үед гихтэл бид нар хүн болгон одоо тансаг хэрэглэнээс татгалцсан шүү дээ тийм пандемикийн үеэр чинь хүн болгон энгийн хэрэглээгээ байнга авч хэрглэж байгаа. Тийм болохоор мэдээж пандемик гарцсан би гэрээсээ гарахгүй юм чи өнөөдөр шүдээ угаахгүй өнөөдөр усанд орохгүй гэдэг хүн бол байхгүй шүү дээ тийм. Байнга л энэ зардал бидний гэр бүлээс гарч байгаа. Гэтэл үнийгээ гэр бүлдээ орлого оруулах одоо боломж болгож хувиргаж болно. Хүн болгон ийм боломж байгаа. Ерөнхий гол одоо агуулга бол шууд үйлдвэрлэгчээс хэрэглэгчийн гар шууд очно. Дундын зуучлагч юу гэдэг warehouse юм уу, trading тийм зардал байхгүй учраас чанартай бүтээгдэхүүнийг хямн зардлаар хэрэглэгч гар дээр шууд авах боломжийг олгож байна гэж ойлгож байна зүг үү те. Яг зөв, үндсэндээ яг тийм. Тэгэхээр энийг одоо авах боломж Монгол хүмүүс болгонд байгаа. Тэгэхээр бид нар нэгэнт мөнгөө зараад одоо хэрэглээгээ авч байгаа учраас чанартай бүтээгдэхүүн хэрэглэх юм бол бидний амьдралын чанар дээшилдэг байж байгаа. За яахаа өнөөдөр нэг 2-3 долларын хямд бүтээгдэхүүн аваад хэрэглээ гэхэд удаан хугацаанда энэ маань бидний эрүүл мэндэд сөрөг нөлөөтэй, дээрэс нь бидний амьдралын чанарыг одоо бууруулдгаараа энэ маань бас тийм сайн бүтээгдэхүүнд тооцогддгвэ. Тэгэхээр баталгаатай чанарын өндөр түвшинд хийгдсэн бүтээгдэхүүнийг хэрэглэгч маань одоо шууд компаниас нь авч хэрэглэснээрээ бидний амьдрал одоо маш сайн үр дүн өгөх юм аа. Эрүүл амьдрал, одоо удаан амьдрал дээрээс нь те гэр бүл үр хөвгттэй бас эко орчныг бас бүрдүүлэх боломжийг энэ компани бол хүн болгонд олгодог байж байгаа. За өнөөдөр шударгаар хэлэхэд өөрөө одоо танай бизнесийн танилцуулга таныг нэтрүүлэгт оруулж байгаа гол шалтгаан бол манай үзэгчнэр эндээс ямар ашиг одоо авч болох вэ? Тийм ээ, ямар одоо бизнесийн зарчмаар яваад, ямар орлогыг, ямар одоо цаг хугацаа зарцуулж яаж олох боломж байна вэ? Энэ боломжийн талаар та сайхан дэлгэрэнгүй тайлбарлаж өгөөч. За тэгээ. За энэ боломж бол ерөөсөө та яг юу хүсэж байгаагаас шалтгаална. Тэгээ үнэхээр та санхүүгийн эрхчлөлтэй амьдралыг хүсэж байна уу? Эсвэл зөвхөн өөрийнхөө хэрэглээгээ орлого болгоё гэж байгаа тохиолдолд юм уу те? Энэ бол хязгааргүй. Таны хүсэл, таны мөрөөдлөөс энэ бизнес бүх боломжийг олгож өгдөг. Дээрээс нь таны амьдралын хэм маягт бол энэ маш сайн цогцож өгдөг байж байгаа. За, хэрэглэгч нарт ер нь ямар боломж, ямар бенефит байдаг вэ гэхээр энэ маань болохоор одоо бид нар subscription гэдэг хүн болгоо одоо мэддэг болчихсон те. За, нэг Netflix үзлээ гэхэд нэг сарда 10 доллар төлөөд ингээд тэнд байгаа багцыг ингээд одоо үзчих жишээний те тийм байдаг. Гэтэл энэ маань MA бизнес маань бас өөрийн тэр subscription буюу membership fee-тэй. Тэр нь болохоор бүтэн жилийн 62 доллар төлдөг. За 62 доллар төлөхөөр энэ төлбөрт одоо танд ямар одоо ирэх, ямар боломжууд ирэх вэ гэхээр нэгдүгээрт та бүх бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрийн үнээр авах боломжтой болж байгаа. За авсан бүтээгдэхүүн болгоноосо та эргүүлээд cashback буюу бэлэн мөнгө одоо иргэн буцаалтыг танд сар бүр олгодог. За жишээлбэл бодоод үзээ л да, өглөөнөөс ахуулаад би ер нь өөртөө ямар бүтээгдэхүүнүүд хэрэглэж, хідэн төргийг би өөртөө
нэг өдрийн дотор зарцуулдаг вэ гэд хүн болгон зартлаа тооцоолоод үзье. За өглөө осоод одоо шүдэ угаан, тэ усан дорн, шампунь, сойц хэрэглэн, хувцас угаан, вока хэрэглэн, за гадаа гараад нэг кофе аваад уун, энерги ундаа уун, өдрийнхөө хэрэгцээний одоо витамин, хүнсний нэмэлт хичээлээ хэрэгжүүлчин гэд ингээд тооцоод үзэхээр өдөртөө нэг энгийн хүн 10-15 долларыг одоо өөртөө зарцуулаад байгаамаа. Гэтэл энэ маань 30 өдрөөр үржүүлэхээр нэг 300-аас 450 долларыг та ерөөсөө anyway маань яагаахгүй юу? Зүгээр өөртөө зарцуулаад дуусчих жаа. Гэтэл энэ зүйлийг та эргүүлээд одоо MA компаниас худалдан авалт хийснээрээ та эргүүлээд 10% кэшбэкийг та эргүүлээд авах боломжтой болчих жаа. За нэг 300 долларын үндсэн өртөгтэй бараа бүтээгдэхүүн аваад гэр бүлдээ хэрэглэлээ гэхэд нэг 30 доллар нь одоо эргэж ирдэг байх нь штэ. Тэгэхээр бид нар гадна одоо байгаа бусад дэлгүүрүүдээс худалдан авалт хийлээ гэхэд бид нарт тийм кэшбэк ирдэггүй. Та амьдралынхаа турш үнийг хэрэгэлсэн ч танд кэшбэк буюу бэлэн мөнгө эргэж ирэхгүй. Тэгэхээр бид нар ерөөсөн маркет чейндж буюу бусад авдаг байсан одоо газруудаасаа одоо худалдан авалтаа хийхэ болоод MA компани membership одоо болсноро та тэр бүтээгдэхүүнээ маркета чейндж хийгээд өөртөө одоо орлого болох боломжтой. За энэ бол нэгдүгээр зүйл байгаа. За хоёрдугаар зүйл нь болохоор та таксны хөнгөлөлт эдэлж болдог. Энэ нь болохоор IBO буюу энэ membership эрхэн нэгдснээрээ таныг бизнес эрхлэгч гэж одоо компани үздэг байгаа. Бизнес эрхлэгч нь бол түншлэлийн гэрээн дээр одоо хийгддэг. Тэгэхээр энэ маань яадгүй гэхээр та таксны хөнгөлөлт эдэлдэг. За өшөө таны одоо гарч байгаа зардлууд жишээлбэл одоо та юугаа тавиад ширээгээ тавиад компьютера тавилаа гэхэд хүн болгон одоо онлайнаар гэрээсээ ажилладаг болцсон байгаа шүү дээ тий. Тэгэхээр ерөөсөө ажиллахыг хүсдэг болчихсон байж байгаа онлайнаар тий. Тэгэхээр та гэртээ ширээгээ тавилаа одоо компьютера тавилаа энэ бол таны гэрийн офис байгаа хгүй юу. Тэгэхээр гэрийн офиста би тэдэн төргийн одоо тэрийгээ би 200 долллараар үнэлж ийна гэх юм бол та такснаасаа 12 сар үржүүлээд орлогноос асуулах боломжтой. Дээрээс нь энэ MA компаниас авж байгаа бараа бүтээгдэхүүнүүд болох одоо ус цэвэршүүлэгч, агаар цэвэршүүлэгч, за бусад одоо төрлийн одоо гоо сайхны бүтээгдэхүүнүүд те үнийг та өөрийнхөө хэрэглэгчд одоо танилцуулах зорилгоор авсан бол эдгээр бол бүгдээрээ tax deductible байж байгаа. Дээрээс нь таны машинд одоо гарч байгаа зардал те яагаад гэвэл машина та энэ одоо өөрийнхөө бизнест хэрэгжилж байгаа гэсэн үг байгаа хгүй юу. Тэгэхээр таны машинд гарч байгаа зардлууд гадуур одоо хоолнд орсон, аялаад явсан энэ зардлууд чинь бүгдээрээ taxнаас чинь орлогын taxнаас одоо хасагдах боломжтой байгаа. Тэгэхээр орлого олоод өөрийнхөө бизнесийн зардлуудыг хасаад үлдсэн дээр нь бид нар такс бодуулж одоо энэ таксны хөнгөлөлт бас эдлэх боломжтой байгаа. Тэгэхээр ер нь гэр бүлээс гарч байгаа зардал бүрээл бид нар эргүүлээд тодорхой хэмжээний орлого болгож оруулах боломжтой болж байна л гэсэн үг. За мэдээж цаашаагаа энэ маань таны бүх бизнес эрхлэх эрхчин одоо нэгдсэн байгаа учраас өөрийн гэсэн онлайн дэлгүүрийг одоо ажилуулах боломжтой байгаа. Тэгэхээр энэ 62 доллартай та бараа бүтээгдэхүүнээ үндсэн үнээр авах нь таксны хөнгөлөлт эдлэх нь дээрэс нь өөрийн гэсэн онлайн дэлгүүртэй та болох нь байна. Тэгэхээр онлайн дэлгүүрээ ажилуулад үүнээсээ та бас ашиг хүртэх бас боломжтой. Тэгэхээр энэ бизнесийн гол чухал зүйл нь юу юм гэхээр ерөөсөө ухаалаг хэрэглэгч нарын баазыг бүрдүүлнэ л гэсэн үг аахгүй юу? Одоо ихний ээжэнд явж байсан хувийн хэрэгцээг аваад маш смарт нэгэр тийм ээ. За одоо тиймсэн чанартай бараг одоо авч ашиглах ийм боломж юм. За үүнийг бүр цааш нь бизнес гэж харж байгаа хүмүүст одоо ямар зочмоор эхлэх вэ? За бизнес гэж харж байгаа хүмүүс бол одоо манай за би өөрийнхөө баг хамт олныг одоо танилцуулъя. Тэгэхээр би өөрөө одоо бага төлөөлөд өнөөдөр ярилцлаганд ингээд Tuguldur TV-д одоо ярилцлага өгч байна. Тэгэхээр миний баг хамт олон бол одоо Монголоос бас хүмүүс хамтарч одоо энэ бизнесийг хийж байгаа. Дээрээс нь Америкийн нэгдсэн улсын одоо нутаг дэвсгэр дээр манайх 7 одоо стейтэд манай баг хамт олон үүсэд явж байна. За тодорхой дурдах юм бол Сан Франциско, Окленд, Сан Хосе, Санта Барбара,
За тэгээд зүүн эргийн газруудаар бол Чикаго байна, Вирджиния байна. За тэгээд одоо юу байна? Лос Анжелес байна, тэ? Эдгээр газруудад бол манай баг хамт олон одоо ингээд ажиллаад байж байгаа гэсэн үг. Тэгэхээр бид нар яадгүй гэхээр хэрвээ энэ бизнесийг сонирхоод хамтран бизнес эрхэлье гэж байгаа хүмүүст бол үд хаалга нээлттэй. Та 18 нас хүрсэн л бол энэ бизнесийг хийх боломжтой байгаа. Тэгэхээр та үүнийг нэмэлт орлого олохын тулд хийх үү? Эсвэл том бизнес буюу санхүүгийн эрх чөлөөнд хүрье гэж бодож байгаа бол тодорхой хэмжээний сургалт, менторшип хөтөлбөрүүдэд одоо хамрагдах, заавал одоо хамрагдчих үнийг хийдэг байгаа. Яагаад гэвэл ихэнх хүмүүсийн хувьд бид нар одоо нөгөө за би юуг нь тайлбарлаад хэлээ tie. За энэ маань болохоор Роберт Киосаки гээд одоо self биллионер хүн байдаг. За энэ хүн маань болохоор Баян аав, Ядуу аав гэдэг номын зохиолч. За энэ хүний 2-р дэвтэр дээр болохоор энэ бэлэн мөнгөний урсгалын тэнхлэг гэдгийг бол маш сайн тайлбарлаж өгсөн байгаа. Тэгэхээр энэ дээр бол хүмүүсийг орлого олдог хэлбрээр нь бол дөрвөн хэсэгт хувааж үзсэн байгаа. За эхний хэсэг нь болохоор employee буюу хөлсний ажилчин. Энэ хүмүүс бол өөрийн цаг хугацаагаа одоо мөнгө болгож хүний бизнест юм уу, эсвэл одоо засгийн газарт юм уу, эсвэл одоо өөр юу байдгийг те өөрийнхөө цагийг зарцуулж мөнгө олдог ийм хүмүүс байж байгаа. За S хэлбэрт олоод ирэхээрээ өөрийн жижиг small business эрхэлдэг жижиг бизнес эрхлэгчнэр бол байж байгаа. Энд болохоор өөр гэсэн одоо ресторан ажилуулдаг юм уу, эсвэл нөгөө specialist хүмүүс байдаг шүү дээ, тий? Одоо мундаг шүдний эмч юм уу, эсвэл одоо юу байдгийг lawyer юм уу, тий? Ингээд өөрийнхөө цагийг одоо мөнгө болгож ажилладаг хүмүүс байж байгаа. За өөрийн гэсэн бизнес жижиг бизнес эрхлэгч нар. За баруун талын хэсэгт болоод ирэхээрээ энэ маань л passive income одоо өвнрүүд байж байгаа. Олдог хүмүүс байж байгаа. За энэ болохоор big business owner энэ өөрсдийн гэсэн системийг эзэмшдэг. Тэгээд тэр системдээ одоо холбогдсноороо системийг ажилуулж өөрсдийнхөө орлогыг бий болгодог хүмүүс байгаа. Тэгэхээр ихэнх хүмүүсийн хувьд одоо зүүн талд буюу хөлсний ажилчин болон хуваараа энэ бизнес эрхэлдэг хүмүүс байдаг. За энэ хүмүүсээс шилжилт хийх маягаар бид нар одоо том бизнес эрхлэгч нар буюу өөрсдийн хөрөнгийг бий болгоцсон. Тэр хөрөнгнөөсөө passive income буюу байнгын орлого авч идэг ийм системийн дагуу ажилладаг одоо хүмүүс байж байгаа. Тэгэхээр энэ MA бизнес маань өөрөө аль хэсэгт багтдаг вэ гэхээр энэ том бизнес хэсэгт бол багтдаг. За энэ өөрийн гэсэн системтэй хэрвээ та том бизнес хэлбрээр одоо сонирхё гэх юм бол энэ системийн дагуу бид нар суралцах шаардлагатай байдаг юм аа. За энэ сургалтуудыг болвол энэ бизнесээр одоо санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн менторууд одоо бид нарт сургалтыг өгдөг байгаа. За бид нар ер нь бол Yern bol hangluun odo baychuud amdirdag baychuud man öörsdiihoo odo know how-г буюу өөрсдийн амжилтын түүхийг биднэрт энгийн хүнд бол хизээж хуваалцдаггүй. Тэднэр бол өөрсдийнхөө үр удамдаа үнийгээ дамжуулан өвлүүлэн үлддэг байж байгаа. Гэтэл энгийн хүмүүс бидний хувьд олоод ирэхээрээ энэ network одо маркетингаар дамжуулаад ийм хүмүүстэй холбогдох боломжтой юм байна лээ. Тэгэхээр манай баг хамт олон биднэр Jaeger group буюу нөгөө Декстер Ягрийн одоо групт байдаг. Декстер Ягр гэдэг хүмүүс маань болохоро MA businesses одоо гараага 1964 онд одоо энэ MA business эсэж ороод түүнээс хойш өөрийнхөө баг хамт олныг им глобал одоо олон улс даяар одоо дэлхийн даяар им түгэж чадсан им одоо гэр бүл байдаг. Тэгэхээр ингэж түгэхийн тулд энэ хүмүүс маань өөрийн гэсэн сургалтын системтэй зөвлөгөө менторшип өгдөг системтэй учраас энэ системийнхаа дагуу одоо энэ бид нар одоо суралцаж ажилладаг гэсэн үг юм байна. Тэгэхээр бид нарт өөрсдийн санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн өөрсдийн тэр одоо амьдралын хэм маяг одоо бий болгосон тэр хүмүүс маань бид нарт зөвлөж одоо бид нарыг зүг чигийг олуулж одоо ингэж явдаг гэсэн үг. Хойло passive income гэдэг талаас нь жоох яриа гэж бодож байна. Одоо шивэл миний хувьд төсвийн одоо ажилтан 8 цагаар ажилладаг 7 өдрийн 5 өдөр. За ийм одоо нөхдөд шивэл ийм бизнесийг одоо эрхлэе, passive income олъё гэж бодож байгаа бол энэ одоо хэр боломжтой вэ? Ер нь ямар хугацаа зарцуулж яаж ер нь боломжийн
одоо юу гэдэг нь passive income болох боломж байна вэ? За, ер нь бол хөрөнгө гэдэг зүйлийг эхлээд тайлбарлах шаарлагтай. За, тэгэхээр хөрөнгө гэдгийг бол бид нар илүү буруу одоо ойлгодог юм шиг байна лээ. За, жишээлбэл би одоо house аваад mortgage одоо өгөөд down payment-ээ тавьчих штэ, тэ. Тэгээд би одоо 30 жил 800 мянган долларын house-ыг би худалдаж авах гэж байгаа бол одоо би 30 жил үнийнхээ төлөө хөдөлмөрлөөд 30 жилийн дараа миний house pay off болж миний одоо өөрийн хөрөнгө болох юм аа гэж хүмүүс бодоод байдаг. Гэтэл хөрөнгө гэдэг зүйл маань юу юм гэхээр таны халаасанд мөнгө оруулж ирж байгаа, байнгын оруулж ирж байгаа зүйл бол жинхэнэ хөрөнгө болж хувирдаг байгаа. Гэтэл таны карманаас байнга одоо мөнгө гаргаж өгж байгаа, авж байгаа зүйлүүд болохоор үр төлбөр болоод байгаа тийм. Гэтэл хэрвээ та 30 жилийнхаа турш одоо байранда төлбөр төлөөд байгаа бол энэ маань та үр төлбөр байна л гэсэн үг. Тэгэхээр хөрөнгийг яаж үүсгэх ёстой бэ гэхээр яг үнтэй адилхан. За 800 мянган долларынхаа хаусыг та бүрэн төлөөд дуусчлаа гэж бодъё. Үүнийгээ та рент буюу хин нэгэнд түрээслүүлээд түрээсийн төлбөр авж байгаа болвол энэ маань болохоор яг хөрөнгө болж хувирж байгаа аахгүй юу? Энэ бизнесийн хувьд яг үнтэй адилхан та 3-5 жилийн дотор цаг хугацаагаа зарцуулаад өөрийн хөрөнгийг бий болгоцсон тохиолдолд таны карманд сар болгон таны амьдралын турш одоо орж ирэх мөнгийг энэ бизнес маань танд олгож өгөх юм а гэсэн үг аахгүй юу? Тэгэхээр бид нар юу үндсэндээ одоо энэ бизнесийг хийж байгаа хүмүүс маань юу хийгээд байгаа вэ гэхээр asset бизнесийг build хийж байгаа аахгүй юу? Өөрийн asset бизнесийг бий болгоод тэндээсээ passive орлого буюу таныг одоо унтчихад танд орлого орж ирж идэг ийм мөнгөний урсгалыг бий болгож байгаа гэсэн үг юм. Тэгэхээр та боддоо магадгүй 800 мянган долларын хідэн хаусыг та аваад тэндээсээ хэр их хэмжээний орлогыг мөнгөний урсгалыг одоо оруулж ирэх вэ гэдгийг бодох хэрэгтэй. Тэгэхээр танд хідэн хаус хэрэгтэй байна. Түүнийгээ бий болгохын тулд хэр их цаг хугацааг бас зарцуулах вэ гэдг нь энэ бол таны өөрийн одоо шийдэх асуудал байж байгаа. За би өөрийнхөө туршлагаас хуваалцсан. Анх бол би яг өөрөө ресторанд ажилладаг байхдаа энэ бизнесийг давхар хажуугаар нь хийдэг байсан. За ресторанд бол би өглөөний 10-аас орой 10 хүртэл ажилладаг. За 7 өдрийн 5 өдөр ингэж ажилладаг байлаа. За ингэж ажиллаж байгаа тохиолдолд хүнд өөртөө зарцуулах цаг хугацаа, юм суралцах цаг хугацаа гэж бол ерөөсөө байхгүй. Энэ бол ямар ч боломжгүй. За тэгэхээр би өдрийн 10-аас өглөө 10-аас өдөр 3 хүртэл ажиллаад үлдсэн цагаа энэ бизнес суралцахад бол зарцуулсан. За тэгээд ирэхээр яаж вэ гэхээр хүн нөгөө хаана одоо фокуслж хаана цагаа зарцуулна тэр газраас бол үр дүн гардаг, өгөөжө өгдөг байж байгаа. Тэгэхээр одоо төсвийн ажил хийдэг яг им өдрийн 8 цагаар ажилладаг хүмүүсийн хувьд бол боломж байна. Та өөрийнхөө цагийг өөрөө зохицуулах зулдаг. Өдөрт та 2 цаг зарцуулаад энэ бизнесээ суралцахад бол энэ бол танд бол 100% боломж байгаа. Хэрвээ үнэхээр бизнесээ пассив болгоё гэх юм бол мэдээж та өөрийн баг хамт олныг бүрдүүлнэ. За энэ дотор ч нь болохоор ухаалаг хэрэглэгч нар байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ бид нар одоо хүмүүсийг орлоготой болгосноороо таны орлого пассив болж хувираад байгаа гэсэн үг юм аа. Тэгэхээр бүрэн боломжтой байгаа. Тэгэхээр бусад одоо ажил хийдэг хүмүүсийн хувьд бол зүгээр одоо зурагт үзээд эсвэл Facebook одоо ухчаахынхаа оронд үүнээс бас суралцаад явах боломжтой. Тэгэхээр манай баг хамт олон бид нар Zoom-ээр одоо сургалтуудаа явуулаад хийчдэг байгаа. Бүтээгдэхүүний сургалт, одоо маркетингийн сургалтууд, энэ сургалтууд бүгд одоо хийгдээ явж байгаа. Тэгэхээр хүн болгон сонирч байгаа хүн болгон эдгээр сургалтуудаар одоо яг юу хийх талаараа суралцаад явах бол бүрэн боломжтой. За сүлжээний бизнес гэд миний ойлголт зүв байна уу юу өөрөө нэгсэн хэлээд өгөөч. Би одоо ингэж бодож байна л да. Би одоо жишээвэл энэ бизнесийг эхлэе, passive income-тэй болоё гэвэл одоо энэ системд орох нь шүү дээ. Тэгин. А би одоо зарцуулсан цагаа бол одоо доороо хүн эсвэлх, миний доороо одоо эйжентүүд гэдэг юм уу, юм хамтран ажиллаж гэдэг одоо нэрлж гэнэ үү. Тийм хүмүүс элсэж олон хүн орсноороо тэдгээр хүмүүсийн борлуулж байгаа орлогоос орлого олно гэж ойлгож ин зүг.
Энэ бол эмээ бизнес маань бол эсэлтээс бид нарт ямар ч урамшуулал орж ирдэггүй. За энэ маань болохоор та компаниас авсан бүтээгдэхүүнээ хэрэглэгчдийн гар дээр хүргэж байгаа тохиолдолд компани таныг ажил хийсэнд тооцож одоо шагнал урамшууллыг өгдөг байгаа. Тэгэхээр та доороо олон хүн эсүүлснээрээ энэ бизнес чинь пассив болчихно гэсэн үг биш юм аа. Харин таны баг хамт олонд байгаа хүмүүс өөрсдийнхөө хэрэглээг орлого бол сноро тэр хэрэглэнээс нь танд бас одоо хувь урамшуулал орж ирж байгаа гэсэн үг юм байна. Тэгэхээр биднэрийн одоо харж байгаа зүйл бол бид нар өөрсдийгөө одоо смарт хэрэглэгч нарын сүлжээг бий болгож байгаа л гэж ойлгох хэрэгтэй. Мэдээж тэр смарт хэрэглэгч дундаас тантай хамтарч ажиллах бизнес эрхлэгчээ, бизнесийн партнераа та өөрөө сонгох юм байна. Тэгэхээр хүн болгон энэ бизнесийг эрхлэгч нар биш гэсэн үг байхгүй юу? Гэхдээ хүн болгон смарт хэрэглэгч байх боломжтой. Өөрөө бас хийжсэн өдөр тутмын хэрэгцээс 10% кэшбэк авна гэж хэлсэн тийм ээ. Тэгэхээр манай бизнесийн одоо хамтрагч одоо багаас хэрэглэж байгаа хүмүүсийн хэрэглэсэн бага бүтээгдэхүүнээс хэдэн хувийн кэшбэкийг одоо миний хувьд олж авах боломжтой байна? За энэ бол багийн худалдан авалтаас шалтгаална. Энэ бол тодорхой хэмжээний 25 хүртэлх хувь одоо боломжтой байгаа. Тэгээд тэрнээс дээшээгээ баг хамт олонгийн нийт одоо бараа эргэлтийн нүнгээс шалтгаалаад 31% хүртэл одоо авах боломжтой байдаг. Тэгэхээр ер нь манай би өөрийнхөө одоо баг хамт олонд одоо харъя гэхэд манай хамт олонд одоо 500-аас 1000 долларын орлоготой болсон. Зөвхөн өөрийнхөө бараа бүтээгдэхүүнийг хэрэглээд ингээд үнийгээ бусдад одоо танилцуулснараа байнгын сар болгон 1000 долларын одоо орлоготой болсон хүмүүс олон гэр бүлүүд байгаа. Тэгэхээр энэ бол боломжтой. Тэгэхэд хүнд бол заавал 1000-аас дээш гэхгүйгээр 200 долларыг ч гэсэн хүн бол илүү олоход бол энэ маань сайхан л байдаг шүү дээ, тий? 200 долларч одоо өөртөө хэрэгцээтэй бүтээгдэхүүнээ бас авчих боломжтой, тий? Тэгэхээр энэ бол ерөөсөө хүн бүрийн хүсэл сонирхол, өөрийн мөрөөдөл, ирээдүйн алсын хараа энэ зүйл нь одоо ямар байгаагаас тэр хүн өөрөө хэр их цагаа зарцуулахаа өөрөө шийддэг байж байгаа. Хэрвээ та яг одоо өдрийн 8 цагаа зарцуулаад энэ бизнесээ би босгоно гэх юм бол та богинохон хугацаанд өөрийн пассив одоо инкома бий болгох боломжтой. Мэдээж танаас зориулалт шаардна. Та одоо өөрийнхөө менторийн зөвлөсөн одоо зөвлөгөөнүүдийг дагах хэрэгтэй болно. Одоо бас бизнесээ системийн загвуу зөв хийх хэрэгтэй болно. Тэрнээс биш энэ бизнес бол болохоор бараа зарад яваад идэг бол бизнес биш юм аа. Энэ маань болохоор нэгдүгээрт одоо хүмүүсийг орлоготой болоход тусалсан учраас тэр хүн эргүүлээд өөрийнхөө өгөөжийг авч байгаа гэсэн үг. Дээрэс нь энэ маань өөрөө манлайллын бизнес. Тэгэхээр бидний одоо баг хамт олонд лидерүүдийг бид нар бий болгодог гэсэн үг. Тэгэхээр энгийн ажил дээр бид нар одоо санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн байгаа хүмүүсээс ямарч зөвлөгөө авах бид нарт боломж байдаггүй. Тэгэхээр энэ зүйл бол хаалттай байдаг. Тэгэхээр энэ бизнес та орж баг хамт олонд одоо хамтран ажилласнараа энэ хүмүүсээс бид нар менторшип буюу зөвлөгөөг авч зөвлөгөөний дагуу бизнесээ бий болгох боломжтой юм аа. Тэгэхээр би ч гэсэн өөрөө бас суралцаад явж байгаа. Тэгэхээр надтай хамтраад ингээд бүгд суралцаад явах боломжтой байгаа шүү. Одоо нууц шишэл одоо өөрөө шивэл баг арваач шиш хоо энэ бизнесийг эрхэлж байна. Багцаагаар нэг 100 доллар орчмын одоо олохтой байж болно гэдэг. Хүмүүст одоо урам өгөх тийм бас багцаа хэлж болох. За би тийм багцаа хэлээ. Энд бол одоо Монголд бол энэ бизнесийг сонсоогүй хүмүүс бол одоо байхгүй байгаа. Тэгэхээр Монголд бол яг MA бизнесээр бол тэр бомтнууд болцсон хүмүүс бол бидний бодит амьдралын жишээ бол Монгол хүмүүсийн дунд бол байгаа. За Америкт бол бид нар бас түүчэлээд бас явж байна. За хамгийн сүүлийн үеийн мэдээ бол энэ achieve гэдэг юм одоо сэтгүүл ирдэг байгаа. Энэ сэтгүүл дээр болохоор 2020 онд ингээд одоо Diamond-ийн төвшнөөс дээшээгээ цолтой хүмүүс одоо гэр бүл гэсэн үг шүү дээ. Энэ маань өөрө гэр бүлийн бизнес учраас энэ хүмүүс маань 35 гаруй гэр бүл одоо Diamond-ийн төвшнөөс
дээш гэсэн үг. Тэгэхээр даймондын төвшөнд хүрсэн гэр бүлийн одоо санхүү гэдэг бол энэ бол бас харьцангуй адилгүй байдаг. За 20,000-аас сарын орлого нь бол 20,000-аас 40,000, тэгээд тэрнээс ч дээш байх боломжтой байгаа. За тэрнээс хэрвээ доош одоо дүнгиж эхэлж байгаа хүмүүс бол мэдээж одоо нэмэлт орлогоор эхлээд олж байгаа. Дараа нь өөрсдийн арга барил одоо энэ системийнхаа сургалтуудад сайн хамрагдаад хэрхэн бизнесээ бий болгох вэ гэдгийг одоо өөрөө тодорхойлно. Та тэгэхээр орлогоо өөрөө тодорхойлно гэсэн үг. Тэрнээс энд болохоор хин нэгэн орж ирээд чи тэдэнд долларын орлоготой байх ёстой. Чи тэд байхтал чамд хангалттай гэдэг одоо тийм юм байхгүй. Хэдийг та хүсэж ийн тэр хүслийнхаа хэмжээгээр та бизнесээ томруулах боломжтой байдаг. А бас нэг зүйл болохоро одоо энэ сэтгүүл дээр одоо бидний нэр ингээ Монгол хүмүүсийн нэр бас энэ дээр гараад одоо бид нар манлайлалын төвшөнд одоо ингээ орчихсан байж байгаа. Манай багийн Монгол хүмүүсийн нэр одоо орчихсан байгаа. За тэгээд 2020 онд бол бид нар бүгдээрээ мэдж байгаа пандемик одоо гарснаас болж маш олон өрх одоо өөрийн орлогын үүсвэрээ алдсан, ажилгүй болсон одоо ийм байгаа тий. Тэгэхээр энэ үеүүдээр одоо бид нар манай баг хамт олон орлого алдсан хүмүүстэй туслах одоо ийм үйлдэл явуулсан. Тэгээд тийм учраас бид нар бас маш амжилттай энэ бизнес маань бас урагшилсан байж байгаа. За бид нар өөрсдийн одоо энэ бизнес маань юу байдаг? Ийм манлайлалын төвшний одоо ийм цолнууд бас ингээд бий болдог байгаа. За миний хувьд бол одоо би энэ платинум төвшин дээр одоо явж байна. За энэ 7 сарыг бол платинум үндэслэгч цолоор ингээд хааж байгаа. За энэ цол дагаад бас дээрэс нь санхүү, дээрэс нь энд маань болохоро урамшууллын одоо бонуснууд 13 дахь сарын цалин гих мэтчлэн нэг удаагийн бонуснуудыг бас ингээд юунаас компаниас одоо өгдөг байж байгаа. Тэгэхээр үүнийг бид нар одоо хамтран хийх, монголчууд маань хамтран хийх боломжтой байгаа. Гол нь энийг би яг одоо хийгээд байгаа юм биш. Миний ард маш мундаг одоо менторуд байдаг. Тэгэхээр тэр менторудаас бид нар хамтран суралцах боломжтой. Тэгэхээр монгол хүмүүс одоо хард ажиллахгүйгээр смарт ажиллаад ингээд пассив орлоготой болох боломжтой. Энэ бизнесийг эхлүүлэхэд хэлний мэдлэг шаардах уу? А хэлний мэдлэг бол тэр одоо бид нар нөгөө хичээлээ монгол хэл дээр явуулдаг учраас хэлний мэдлэг эхний түвшинд бол шаардахгүй. Мэдээж үнэхээр өөрсдийнхөө одоо менторшипээс шууд англи хэл дээр одоо менторшип авъя гэх юм бол мэдээж англи хэл бол шаардлагатай байгаа. Гэхдээ энэ менторшипийн вебсайт маань ibocity.com гэд вебсайт маань болохоор олон хэл дээр бас явагддаг. Орос, герман, тэ франц гэх мэтчлэн хэлүүд дээр явагдаж байгаа. Тэгэхээр ийшээгээ бас орох боломжтой байгаа. Ямар вебсайт? Хойлоо харуулчих уу энэ вебсайтыг? За тэгээ. ibocity.com гэдэг байна. Энэ вебсайт нь зөвхөн membership болсон хүмүүс орох боломжтой байна шүү дээ. Тий, зөвхөн membership-ээр одоо MA-гийн MA business-ийн membership болсон хүмүүс ийм mentorship-ийн group руу одоо орох боломж өөрийнхөө нөгөө IBO дугаараа оруулаад тэгээ үүсгэсэн пассвортаа оруулаад нэвтэрч болдог байгаа. Аа зөв зөв. Энэ одоо боломжтой хэлнүүдийг харуулж байна шүү дээ. Англи, Испан, Франц хэл байна, Солонгос, Орос гэх мэтлэнгээр нэлээ олон хэл дээр бас боломжтой юм байна. Аа. Орос хэлтэй юм бол асуудалгүй юм байна тийм ээ. Тий, Орос хэлтэй хүн бол ороод тэгээд үзэж болно. За түрүү яриас левелинг гэдэг бас нэг юм яриад өнгөрчлөө. Diamond level хэдэн төрлийн левелтэй гэдэг юм бэ? За энэ бол манлайлалын төвшин гэж одоо ойлгож байна л доо. Тэгэхээр энэ одоо левелүүдийн ард тэр хүний хөдөлмөрийг одоо 100% тодорхойлж байгаа. Тэгэхээр энд бол өшөө та цаашлуулаад энчэнээс ч өшөө цаашаага одоо үүсгүүлэх боломжтой. Тэгэхээр энэ маань ерөөсөө ямар ч одоо тааз байхгүйгээр өшөө цаашаа та өөрийнхөө левлийг тодорхойлоод одоо явах бүрэн боломжтой байдаг аа. За. За мэдээж бараа бүтээгдэхүүн борлуул чиглэж байгаа юм чинь бараа бүтээгдэхүүнтэй холбоотой бас үйлчилгээ customer service
байгаа байх тааж байна. Одоо бараагдтгүн солих exchange хийх юм уу, буцаах юм уу? Энэ харилцаг яаж зохицуулдаг юм бэ? За энэ харилцааг ерөөсө компани бүр 100% үнийг зохицуулдаг байгаа. За тэгэхээр энэ бизнест одоо бид нар өөрсдийн бараа бүтээгдэхүүнийг өөрөө үйлдвэрлээд явуулах биш, өөрөө түүнийгээ деливерлээд түүндээ одоо чанарын баталгаа өгөх ийм зүйлүүдийг бол бид нар хийдэггүй. Үнийг бол цэвэр 100% МЭ компаниас өөрөө хариуцаж явдаг байгаа. Тэгэхээр бид нар бэлэн болцсон бүтээгдэхүүнийг л ерөөсөө хэрэглэгчийн гар дээр хүргэж байгаа гэсэн үг. Хэрвээ ян зүрийн одоо асуудал гарах, эсвэл жоохон одоо юу гэдэг нь бүтээгдэхүүн таалагдахгүй байх, тэ эсвэл одоо үнэрэн ч юм уу, амтан ч юм уу одоо өөрт нь таалагдахгүй байгаа тохиолдолд 180 өдрийн дотор энэ бүтээгдэхүүнээ компанид буцааж өгөөд 100%-ийнхаа мөнгийг гаргуулан авах боломжтой байдаг. За тэгээ бүтээгдэхүүн тээвэрлэлт болвол тээвэр логистикийг ерөөсө компани бас өөрөө хариуцдаг байгаа. Тэгэхээр ерөөсөө л бид нарт одоо хүндрэл бол ерөөсө учирдаггүй. Бид нар онлайнаар өөрийнхөө вебсайт руу орлоо. Захиалгаа хийлээ, төлбөрөө төллөө. Танаа гэрийн үүдэнд 3-5 хоногтой бараа бүтээгдэхүүн чинь ирчдэг байж байгаа. Ерөөсөө л маш амархан үйлчлэгээ явуулдаг. Орлуулсан бараа бүтээгдэхүүнтэй холбоотой явна нэгэн одоо харилцаанд оролцохгүй байна шүү дээ. Бүх харилцааг цаад үйлдвэрээр хариуцж явна гэж ойлголаа. Яг зөв. За энэ бизнес сонирхож байгаа. Бизнес эхлүүлэх гэж бодож байгаа хүмүүс үнгүй зөвлөгөө өгөх үү? Өгнө. Өнгөө зөвлөгөө өгнө. Дээрээс нь бид нар Zoom-ээр холбогдож байгаа. Дээрээс нь надтай миний нэр Нарангарав дорч сүрэнгээд Facebook байгаа. Тэгэхээр миний Facebook-ээр бас Messenger-ээр холбогдоод би ингээд ийм зорилготой байна, нэмэлт орлого олмоор байна. Эсвэл би бизнес утгаар нь одоо сонирхож байна гэх юм бол надтай холбогдоод миний утсаар юм уу Messenger-ээр холбогдоод ингээд зөвлөгөө авч болно. Америкийн нэгдсэн улсад байгаа бүх state-ээс одоо холбогдож болно. Тэгэхээр бид нар бүр 100% одоо үн дээр туслахад бэлэн байгаа шүү. Одоо зүүн эрэг хавцаа хаана танай багийн гишүүн байна? Зүүн эрэг хавцаа бол манад бол яг Чикагод байгаа. Дээрээс нь яг одоо таны амьдарч байгаа хотод одоо Виржиниа, Арлингтон хавд бас манай баг хамт олон байгаа. За. Зүүн эрэгт болсон аа. Арлингтон, Чикаго хотод байгаа хүмүүс зөвхөн онлайнаар биш бүр нүүр тулж уулзаад нүүр тулаад уулзах боломжтой боломжийг олгож байна. За маш сонирхолтой ярилцлага өгсөн танд баярлалаа. Ямар ч хэсэг хүмүүс одоо гэртээ өнгөрөөж байгаа цагаасаа бас тодорхой хэмжээг одоо өөр зүйл зарцуулаад орлого олох хажуугаар нь чанартай бараа өгдөгхөнийг одоо смарт мегара одоо хэрэглэгч болох ийм боломжийг энэ компани одоо нөхцөлд олгож байна. За ингээ танай багийн болон өөрийн чинь цаашдын ажил амьдрал бизнес маш өндөр амжилтыг хүсье. За маш их баярлалаа. Тэгээд Түгэлдөр ТВ-гийн хамт олонд үргэлж ийм цаг үеийн мэдээллийг маш түргэн шуурхаа бидний сонорт одоо хүргэдэг танай хамт олонд бас ажлын өндөр амжилт хүсье. Тэгээ бас ирүүлэн хамгийн сайн сайхныг хүсье өрөөё. За өдөгчтэй өнөөдрийн дугаар үгээр өндөрлж байна. Анхааралтай дуусан тавхын баярлалаа. Дараагийн дугаараар утгах болцгаая. За баярлалаа.